Эрхэм үзэгчдээ Монголын үндэсний олон нийтийн телевизийн Монголын мэдээ сувгийн парламентын хэлэлцүүлэг нэвтрүүлэг эхэлж байна. За хэлэлцүүлгийг олон нийтийн телевизийн 600 студиэс үзэгч та бүхэнд шууд дамжуулан хүргэж байна. За энэ удаагийн нэвтрүүлгээр хөндөх сэдвийг танилцуулъя. За парламент хөдөлмөрийн тухай хуулийн шинэчлэн найруулгын төслийг хэлэлцэж эхлээд бараг 2 жилийн хугацаа болж байна. За 2018 онд засгийн газар өргөн мэдүүлж байсан. За одоогоор улсын хурлын холбогдох ажлын хэсгийн хүрээнд хуулийн төслийг боловсруулах үйл явц үргэлжилж байна. За энэ удаагийн хэлэлцүүлгээр хөдөлмөрийн хуулийг шинчлэх шаардлага, бодит боломж, гарц шийдлэлтэй холбогдох асуудлаар нийгмийн зарим төлөөллийн байр суурийг хүргэх болно. За одоо хэлэлцүүлэгт оролцогчдыг танилцуулъя. За улсын хурлын гишүүн хөдөлмөрийн тухай хуулийн шинэчлэн найруулгын төслийг боловсруулах ажлын хэсгийн ахлагч МҮОНРТ. За мөн хөдөлмөр нийгмийн хамгааллын дэд сайд хөдөлмөрийн тухай хуулийн шинэчлэн найруулгын төслийг боловсруулах ажлын дэд хэсгийн ахлагч Mongolian. За Монголын үйлдвэрчний эвлэлүүдийн холбооны ерөнхий нарийн бичгийн дарга Адя. За Монголын үндэсний худалдаа аж үйлдвэрийн танхимын бизнес эрхлэгч эмэгтэйчүүдийн зөвлөлийн гишүүн Трейд компаниг гүйцэтгэх захирал Сансармаа. За мөн хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл мэндийн төв, за хөдөлмөр халамж үйлчилгээний ерөнхий газар, за гэр бүл хүүхэд залуучуудын газар, за мөн иргэд олон нийтийн төлөөлөл оролцож байна. За одоо хэлэлцүүлэгт оролцогчдын байр суурийг сонсъё. Тэгэхээр хөдөлмөрийн хуульд одоо зайлшгүй эргэж авч үзэх шинэчлэн найруулах бодит шаардлага байна гэсэн үг үү? За тухайлбал хөдөлмөрийн харилцаанд одоо сүүлийн жилүүдэд маш их өөрчлөлт, шинэ хандлага бий болж байна. Энэ нь одоо зайлшгүй эрх зүйн орчноо бас авч үзэх бодит нөхцөл шалтгаан мөн үү? За мөнхөргөл гишүүнээс. Бодит шалтгаан гарцаагүй мөн л дөө. Одоо хүчин төгөлдөр үйлчилж байгаа хөдөлмөрийн хууль маань 1999 онд батлагдсан. За энэ хууль батлагдсанаас хойш нийгмийн харилцаанд тэр дундаа хөдөлмөрийн харилцаанд асар их өөрчлөлтүүд гарлаа шүү дээ, тийм ээ. 99 онд хөдөлмөрийн хууль батлагдж байхад үндсэндээ нэг л одоо ажил олгогчтой байлаа шүү дээ. Төр гэдэг нэг том ажил олгогчтой байлаа. Тэрнээс хойш өнөөдөр хувийн сектор хамгийн олон тооны бөгөөд хамгийн том ажил олгогч болцсон байна. За хөдөлмөрийн харилцаанд техник, технологи, энэ даяаршил гэдэг маш их өөрчлөлтүүд гарч байгаа учраас энэ өөрчлөлтүүдийг орчин цагийн шаардлагыг хөдөлмөрийн хуулинд тусгаж хөдөлмөрийн харилцааг зохицуулах шинэчлэн зохицуулах гацаагүй шаардлага байна. Засгийн газрын хувьд бол одоо хуулийн төслийг анх өргөн мэдүүлэх гол үндсэн шаардлага ямар хүрээнд илүү тодорхойлж авч үзв? За хуулийн төслийн ерөн шинэчлэн найруулгыг бол нэг шинжлэх шаардлагатай бас нэг 4 ийм тодорхой зүйлийг би бас хэлье гэж бодож байна. За эхнийдүгээрт нь бол өнөөгийн одоо бас хүчин төгөлдөр мөрдөгж байгаа энэ хөдөлмөрийн тухай хуулийн хүрээ маань бас хязгаарлагдмал байна. Энэ хүрээг бол одоо өргөжүүлэх шаардлагатай байна гэж үзэж байгаа. За ер нь бол энэ өнөөдрийн энэ хүчин төгөлдөр мөрдөгж байгаа хуулийн хэрэгжилт маань жижиг аж ахуйн нэгжүүд дээр төлөөллийн бас хэрэгжилт маань тийм мэдээлэл сайн биш байгаа. Гэхэд манад одоо аж ахуйн нэгжүүдийн маань бараг 78% нь бол 1-9 ажилтнтай одоо жижиг аж ахуйн нэгжүүд бол эзэлдэг учраас энэ хуулийн хүрээг одоо өргөжүүлэх, хэрэгжилтийг сайжруулах, за цаашлаад одоо саяхан бас гишүүний хэлдгээр сүүлийн үед одоо хөдөлмөрийн зах зээл дээр гарч ирж байгаа энэ хөдөлмөрийн харилцааны шин төрлүүд зайнаас ажиллах, иргэд хоорондоо одоо гэрээ байгуулж ажиллах, гэрээ үйлчлэгч юм уу, туслах малчин гэх мэтчлэн олон энэ хөдөлмөрийн хуулийн шин одоо төрөлт зориулж одоо бас энэ хуулийг өөрчлөх шаардлага байгаа. За мөн олон улсын одоо жишг рүү дөхүүлэх, олон улсын гэрээ конвенц, олон улсын хөдөлмөрийн байгууллагын одоо энэ жишг конвенц руу бас одоо энэ хуулиа бол одоо нийцүүлэх ийм шаардлагатай байгаа. За хамгийн сүүлд нь бол хөдөлмөрийн хуулийн бас маргааны асуудал байдаг. За хөдөлмөрийн хуулийн маргааны асуудал маань өөрөө бас их онцлог байдаг. Ягаад гэвэл хүний ажил амьдралтай, цалин мөнгөтэй холбогдолтой учраас одоо манай дээр бол энэ мөрдөгж байгаа хуулиар бол шүүхтэр энэ эрх мэдлийг төвлөрүүлсэн байдаг. Ингэснээрээ цаг хугацааны хувьд бол нэлээд урт хугацаа зарцуулдаг. Ажилтан ажил олгогчд маань хоорондоо бас зөвшөлтсөд одоо ингээд шийдэж эвлэрэн зуучлах энэ болцоог одоо бас хаагдаж өгснөөрөө цаг хугацаа бол нэлээд зарцуулдаг, хүндрэл өчүүлдэг гэж ингэж харж байгаа. За судалгаанаас харахад бол нэг дунджаар энэ маргаан дээр бол нэг 2 жилийн хугацаа бол зарцуулагдсан байдгийг. За Адя. Тэгэхээр хөдөлмөрийн хуулийн шинэчлэлийн асуудлаар бол Монголын үйлдвэрчний эвлэлүүд бас нийгмийн түншүүдтэйгээ хамтарч сүүлийн одоо 2 жил бас лийдэвхтэй ажилласан. Хөдөлмөрийн хуулийг шинэчлэх шаардлага бол одоо амьдралаас бол бас урган гарсан.
Ягаад гэвэл хөдөлмөрийн хэв шинжидвэл өөрчлөлт орж байна. За мөн хөдөлмөрийн харилцаанд оролцож байгаа хүмүүсийн хамрах хүрээнд бол бас одоо өөрчлөлтүүд орж байна. Тухайлах юм бол одоо Монголд нэг хэсэг хүмүүс маань бол албан секторт ажиллаж байхад нөгөө нэг хэсэг хүмүүс нь албан бус секторт ажиллаж байна. Цагийн ажил их болж байна. За мөн ажилтан ажил олгогчдын хооронд гэрээгээр хөдөлмөрлөх одоо хөдөлмөрийн хэлбэрүүд бас өөрчлөгдөж байна. Тэгэхээр энэ нөхцөл байдалтай уялдуулаад хөдөлмөрийн одоо хуулийн хамрах хүрээг одоо нөгөөгийн хөдөлмөрийн хэв шинжид нийцүүлэн одоо шинжлэх бодис шаардлага бол одоо зайлшгүй гарсан. Тэгэхээр Монголын үйлдвэрчний эвлүүд бол хуулийн шинжил дээр үйл ажиллагатай бол бас хоёр үндсэн зарчмыг барьсан. Нэгдүгээрт нь бол одоо энэ орчин үеийн энэ шин зууны хөдөлмөр тавьж байгаа шаардлагыг эрх зүйн хөвд хангахаар юм хуулийн шинжил хийх ёстой. Хоёрдугаарт нь бол өнөөдөр үл энэ хөдөлмөрийн харилцаанд бол гарч байгаа хэв шинжүүдийг бүрэн хамаарч зохицуулах тийм боломжтой хуулийн шинжил хийх ёстой гэсэн ийм зарчмыг бариад тэгээ үндсэндээ бол 1999 онд батлагдсан хөдөлмөрийн хуулийн бас хөдөлмөрийн харилцааг зохицуулж байсан үндсэн зохицуултуудыг бол одоо дордуулахгүй байх. Ийм одоо үндсэн одоо зарчмуудыг бол барьж ажлын хэсгийн хүрээнд бол ажилласан. Тэгэхээр өнөөдөр бид хөдөлмөрийн хуулийн шинжилгээг бол бас ойрын хугацаанд бол бас хууль эрх зүйн хувьд бол одоо батлуулах ийм одоо санал бол байгаа. За сансармаа. За ерөнхийдөө хөдөлмөрийн хуулийг бол шинжлэх бол яг л нийгмийн захиалгал гэж хэлж болно л доо. Ерөнхийдөө нэг үе бол ажил олгогч гэдэг юм уу, ажилтан гээл за үйлдвэрчний эвлэл ингээл олон талаас ингээд хөдөлмөрийн харьцааг харж байгаа байхгүй юу. Одоо бол хөдөлмөрийн харьцааг харах үнцэг бас нэг их зөрүүгүй болж эхэлж байгаа гэж хэлье гэж бодож байгаа. Ажил олгогч бол ямар ч байсан хөдөлмөрийн мүлжлэгч гэдэг юм уу, ямарваа нэгэн байдлаар ажилтны эрх ашиг зөрчигдэх гэдэг юм уу. Энэ асуудлууд дээр бол тэртээ тэргүй өөртөө ингээд гарц гаргалгаа юм хайгаад яаж компани нийгмийн хариуцлагыг хэрэгжүүлэх вэ гэдэг юм уу. Яаж ажилтнанд тэ ажил олгогч хоёр тал хоёулаа одоо ашигтайгаар энэ харилцаанд оролцох вэ гэдэг юм уу. Энэ талаасаа бол бид аль хэдийн нөгөө үйл ажиллагаанууд эхлээд байгаа учраас бодлогын баримт бичигдэн энэ бол хоцрогдож болохгүй. Тийм учраас яалтангүй энэ хууль маань бол цаг үе болсон бас өөрчлөгдөх шаардлагатай ийм баримт бичгэл гэж хэлдэг. Тэгэхээр хөдөлмөрийн хуулийн төслийн одоогийн хуулбараас үзвэл нэг гол зохицуулт нь ерөөсөө хөдөлмөрийн харилцаа хэдийнээс эхлэх вэ? Ямар нөхцөл одоо байх ёстой вэ гэдэг дээр яригдж байна гэж ойлгож байна. Тухайлбал одоо хөдөлмөрийн гэрээ байгуулах одоо цаг хугацааны асуудал чөндөгдөж байгаа. Ер нь ажил хийгээл эхлэвэл хөдөлмөрийн харилцаа үйлчилж явах ёстой гэдэг юм уу? Гэрээ байгуулах ёстой гэдэг тухайн асуудлыг хөндөж байна. Энэ зайлшгүй өнөөдрийн бодит шаардлага болж байна уу? Зайлшгүй энэ бодлогыг ер нь ямар хүрээнд илүү авч үзэж зохицуулах шаардлагатай? За юуны өмнө улсын их хурл хөдөлмөрийн хуулийг хэлцэхсгийн шийдээд анхны хэлэлцүүлэгтээ бэлдэж байгаа. Тэгээ энэ дээр улсын их хурл одоо нэлээд тийм улс суртаа гэх юм уу, нэг талаас нөгөө талаас тийм болгоомжтой хандах ёстой гэж бодож байгаа. Ягаад гэвэл энэ зүгээр одоо засгийн газар дангаараа өргөн барьсан хууль бас биш. Энэ ажил олгогчдын төлөөлөл, Монголын үйлдвэрчний эвлэл тийм ээ, ажилтны төлөөлөл, за худалдаа аж үйлдвэрийн танхим, засгийн газар гэдэг зөвшөөрлөлийн 3 тал дээр одоо 7-8 жил хоорондоо ярьж тохирсон их тийм эмзэг төсөл байгаа. Тэгэхээр энэ дээр бол одоо өргөн барьсан хэлбэрээр нь бид нар бол зарчмыг нь бол хэвээр хадгална. Жоохон дэлгэрүүлэх гэсэн байр суурь баримталж байгаа. Гэхдээ дэлгэрүүлэхдээ одоо улсын их хурлын ажлын хэсэг, за улсын их хурл дээр нийт гишүүдийн бидний барьж байгаа байр суурь бол юуны өмнө энэ одоо хөдөлмөрийн харилцаанд оролцож байгаа хоёр тал бол нэг тийм нэг нь одоо сая сансармаа хэллээ шүү дээ. Нэг нь мүлжигч, нөгөөх нь мүлжүүлэгч юм шиг тийм ээ. Тийм дайсагсан харилцаа бол биш шүү. Тийм бол одоо хуулийн ямар нэгэн тийм үн гайс энэ дотор байж болохгүй. Харин бүр эсэргээрээ энэ хоёр хамтарч нийл зөвшөлтсөж ажиллаж ээж нэг нь одоо ажил хөдөлмөрөөр эрхэлдэг, нөгөөх нь бизнесээ авч явдаг энэ нийгмийн түншлэлийн харилцаа юм шүү гэдэг дээр их анхаарал хандуулж байгаа юм. Одоо нэг гол сэдэв бол. За тухайн нөхцөлийг бол ямар зохицуулалтаар илүү хангана гэсэн үг? Жишээ нь одоо манай энэ улсын их хурл дээр ажиллаж байгаа ажлын хэсгийн хамгийн нэг анхааруулж хандуулж байгаа том сэдв нь болохоор нийгмийн түншлэл гэж засгийн газрын өргөн барьсан хуулинд байсан хоёр заалтыг бид нар дэлгэрүүлж том бүлэг болгож байгаа. Өөрөөр хэлбэл нийгмийн түншлэл нь бол улсын хэмжээнд, аймаг дүүргийн хэмжээнд, нийслэл дүүргийн хэмжээнд, аймаг сумын хэмжээнд, за байгууллагын хэмжээнд ингээд чатандаа явна шүү. Өөрөөр хэлбэл хоорондоо аль болохоор ойлголцож асуудлаа хамтын хүчээр шийддэг тэр арга механизмуудыг л бид нар энэ хуулинд суулгаж өгье гэсэн
бодолтой байгаа. Тэгээ таны сая одоо хамгийн нэг тод жишээ хэллээ шүү дээ. Өнөөдөр 99 онд баталсан хөдөлмөрийн хуулиар гэрээ байгуулж ижил хөдөлмөрийн харилцаа үүснэ гэдэг байна. Гэтэл энэ бол нэг талаас хоцрогдсон, нөгөө талаас шудраг биш байгаа байхгүй. Яг бол гэрээ байгуулаагүй байсан ч гэсэн хүнийг ажилд авцсан, нөгөө хүн ажиллаа хийгээд эхэлсэн бол тэр хөдөлмөрийн харилцаа эхэлчихэж байгаа. Шууд хөдөлмөрийн хууль үйлчлэх хэрэгтэй байхгүй. Тэгэхээр энэ өөрөө бас тэр нөгөө нэг түншлэл, итгэлцэл тийм ээ, харилцан ойлголцлын нэг хэлбэр гэж үзэж байгаа. Тэгээ энэ хуулинд бол одоо жишээ нь засгийн газрын өргөн барьсан төсөлд ч гэсэн одоо ажлын хэсгийг цааш нь дэлгэрүүлж авч явж байгаа төсөлд ч гэсэн ерөөсөө л хүн ажилд орлоо, гэрээ байхгүйсэн ч гэсэн ажлаа хийгээд эхэллээ. Ажил олгогч нь ажлын өглөө, үүрэг даалгаврын өглөө хөдөлмөрийн харилцаа үүслээ шүү. Хөдөлмөрийн харилцаа үүснэ гэдэг чинь нөгөө нийгмийн даатгал, нийгмийн хамгаалал, хөдөлмөрийн аюулгүй байдлын асуудлууд тийм ээ, цалин хөлс, амралт гэдэг ингээд бүх харилцаанд та ороод явж байгаа шүү. Нэг талаас төрийн одоо хуулийн хамгаалтанд орж байгаа шүү. Нөгөө талаас энэ төрийн хуулийн үүрэг хүлээж эхэлж байгаа шүү гэдэг энэ зохицуултуудыг суулгаж өгч байгаа. Өөрөөр хэлбэл хөдөлмөрийн холбогдох харилцаатай холбогдох бүх хууль тогтоомж тухайн ажилтнанд үйлчилж эхэлнэ гэсэн үг. Ажил олгогчд үйлчлэн, ажилтнад ч үйлчлэн. 99 оны хуулийн нэг ерөнхий хандлага нь болохоор ажил олгогч талаас гэхээсээ илүү одоо ажилтан ажил хийж байгаа хүний одоо тэр хөдөлмөрийн харилцааг зохицуулах тал руу оруулсан. Одоо энэ засгийн газрын өргөн барьсан хуулийн болохоор ажил олгогч, ажилтан хоёулаа энэ харилцаанд оролцогч юм шүү гэдэг илүү чухалчилж өгсөн тэм хуулийн төсөл байна. За, мөнгө жимэг дэцаад. За, сая бас гишүүн бол ерөнхийдөө хөдөлмөрийн харилцааны хүрээг өргөдөж байгаа тал дээр ярьж байна. 99 оны одоо яг мөрдөгж байгаа үйл маань ажилтан, ажил олгогч хоёр маань яг гэрээ байгуулснараа хөдөлмөрийн харилцаа үүсэж байна гэж ингэж үздэг. Гэрээ байгуулаагүй тохиолдолд тэр бол одоо хөдөлмөрийн харилцаа үүсэхгүй байгаа ийм нөхцөл байдал руу ордог байсан. Энийг бол одоо шууд ажилтан, ажил олгогч хоёр маань одоо ажил хөдөлмөрөө эхлээд нэг нь одоо тохироод ажил үүргээ аваад нөгөөдг нь цалин мөнгө өгөх тохирох болохоор энэ хүрээг өргөтгөж өгч байгаа. За ер нь бол энэ хуулийг өргөн байрахад засгийн газраас ямар одоо зарчмыг бас барьсан бэ гэдгийг бас хэлье гэж ингэж бодож байна. За энд бол ажилтан, ажил олгогчдын ажилтны одоо эрх үүргийг тэнцвэрийг хадгалахыг бас зорьсон. За аль болохоор төрийн оролцоог бас багасгая. За ер нь бол энэ зах зээлийн энэ хөдөлмөрийн харилцаанд бол ажилтан, ажил олгогчд маань илүү их үүрэг оролцоотой байж, илүү харилцан ойлголцож, хамтран ажиллаж ээж одоо илүү амжилттай байна. За төр бол зайлшгүй тохиолдолд бол орё гэдэг ийм зарчмыг бол барьсан. За 3 дугаарт нь бол төрөний миний хэлсэн бас олон улсын одоо жишгт нийцүүлэхийг зорьсон байгаа. За 4 дугаарт нь бол одоогийн мөрдөгдөж байгаа хуулийг дордуулахгүйгээр сайжруулах ийм л зарчмыг болоод одоо зарчмыг бариад энэ засгийн газар энэ хуулийг бол үйлдвэрчний эвлэлтэйгээ ажил олгогчдынхаа төлөөллөлттэй за дээр нь мөн мэрэгжлийн олон байгууллагууд, холбоодууд, үндэсний хэмжээний компаниудаас хүртэл ингэ санал авч энэ хуулийн төслийг бол одоо боловсруулад улсын их хурлаа өргөн бариад байгаа. Тухайлбал хөдөлмөрийн хуулийн төслөөс үзвэл гэрээг хугацаагүйгээр байгуулах нөхцөлийг тохиолдлыг бас тодорхой заая гэдэг тухайн асуудал хөндөгдөж байна. Энэ нь одоо зайлшгүй шаардлага байна уу? Ямар хүрээнд яригдж байгаа гэсэн үг? Ерөөсөө хөдөлмөрийн харилцааны суур зарчим нь бол хөдөлмөрийн харилцааны байгуулад хөдөлмөрийн харилцаа үүсээд хөдөлмөрийн гэрээ бол суур нь бол одоо хугацаагүй байх ёстой юм а гэдэг зарчим. Энэ бол өөрөөр хэлбэл одоо юу гэдэг хүнийг нэг ямар нэг учир шалтгаангүйгээр за чамайг нэг одоо нэг жилээр л авна 2 жилээр ч авнаач гэдэг юм уу тийм ээ. Тэгэл тэр хооронд нөгөө харилцаа нь ингээл итгэлцлэнч бий болдгоо ч юм уу эсвэл нөгөө ажил олгогч нь ажилтнаа одоо ямар нэгэн байдлаар айлгах сүрдүүлэх юм харилцаа үүсэхгүй тулд болж игэл хугацаагүй байх хэвээр. Хугацаагүй байх хэвээр. Мэдээж тэр хугацаагүй хөдөлмөрийн гэрээнийхээ ажлаа хийж явах хугацаанд гэрээгээ биелүүлдэггүй ч юм уу ажилдаа ирдэггүй ч юм уу одоо хөдөлмөрийн сахлыг алдах юм бол тэр нь одоо хугацаагүй нь хамаагүй одоо хөдөлмөрийн гэрээг цусалдаг тэр нөхцөл нь байгаа. Цөөхөн тохиолдлуудад хугацаатай гэрээнүүд байна гэдэг нь хуулийн зааж байгаа. Одоо юу гэдэг туршилтын гэрээ байгуулж шүү дээ. Одоо манай хуулиар байдаг шүү дээ. Одоо хүнтэй 3 сарын хугацаагаар туршилтын гэрээ байгуулдаг. Дагалдан гар ажилладаг 3 сарын хугацаагаар тийм ээ. Эсвэл одоо улирлын шин чанартай ажил байдаг ч юм уу. Эсвэл тодорхой одоо санхүүжилт үйл ажиллагааны хүрээнд цаг хугацаагаар хязгаарлагдсан төслүүдээр байх юм уу? Энэ нөхцөлд бол байж болно. Бусад тохиолдолд бол хугацаагүй гэдэг оруулж өгч байгаа. Энэ бол байнгын ажлын байранд байгаа ажилтнууд ажил олгогчдоо хугацаагүй гэрээ байх юм бол одоо ажлын байран дээр байж байгуул хугацаагүй байна л гэдэг зарчим барьж байгаа. За эдгээр дараа.
Тэгэхээр хөдөлмөрийн хууль маань бол бас нийгмийн хамгийн чухал харилцааг зохицуулж байгаа ийм эрх зүйн одоо том баримтчиг. Тийм учраас бол бид энэ хөдөлмөрийн харилцааны үндсэн асуудлуудыг бол өмнө мөрдөгдөжсэн одоо хөдөлмөрийн хууль тогтоомжоос ордуулахгүйгээр тэгээд энэ хөдөлмөрийн одоо харилцаанд гарч байгаа шинэ өөрчлөлт хандлагыг тусгаад тэгээ ажил олгогч ажилтнуудын тэр үүргийг аль болохоор одоо тодорхой болгох ийм чиглэлээр бол бид хуулийн төсөлд бас одоо анханасаа одоо байр суурьаа илэрхийлж ажилласан. Ер нь өнөөдөр бол 21-р зууны хөдөлмөр бол зохистой хөдөлмөр байх ёстой гэдэг ийм том одоо бодлого бол дэлхийн хэмжээнд явж байна. Тэгэхээр энэ зохистой хөдөлмөрийн дөрвөн үндсэн шаардлагыг бол энэ ажилтан ажил олгогчдын хооронд байгуулах гэрээ, энэ ажилтан ажил олгогчдын хооронд тэр хөдөлмөрийнхаа асуудлаар үүсэх харилцаа бол мөн хамаарч хангах ёстой юм. Нэгдүгээрт бол одоо ажил бол бүтээмжтэй, чанартай байх боломжтой, амжиргаа хангахгүй цалинтай байх, тийм үү? Тэгээд одоо эрүүл аюулгүй нөхцөлтэй байх. За тэгээ ажилтны хөдөлмөрлөх үндсэн суурь эрхүүд бол хангагдсан хөдөлмөр байх ёстой. За нөгөө талаар сая мөн хөргөлөг шиг хэллээ. Энэ одоо хөдөлмөрийн хуулинд орж байгаа бас нэг шинэ одоо хандлага маань бол энэ хөдөлмөрийн харилцаанд оролцогч гурван талын одоо үүрэг хариуцлагыг тодорхой болгоё гэж. Энийг нийгмийн түншил гэж яриад байгаа. Олон улсын хэмжээнд ярьжээ. За Монголд бол энэ анх удаага хөдөлмөрийн хуулинд бол бие даасан юм нийгмийн түншил гэсэн бүлэг орж байгаа асуудал бол маш чухал. Төр ямар үүрэгтэй юм, ажилтан ямар үүрэгтэй юм, ажил олгогчид ямар үүрэгтэй юм, тэдний төлөөллийн байгууллагууд одоо энэ хөдөлмөрийн харилцаанд хэрхэн оролцох юм гэдэг энэ хандлага бол одоо бас шинээр одоо хууль эрх зүйн хувьд бол бий болж байгаа нь маш чухал асуудал. За ер нь хөдөлмөрийн гэрээний суурь эрх гэдэг асуудал дээр үл нэг зүйлийг хэлье. Ажил олгогч ажилтан хоёр хэдийгээр одоо тэнцвэртэй харилцахыг эрмэлздэг боловч ер нь ажилтан хүн бол одоо ажил олгогчоос илүү сул тал гэж үздэг. Тийм учраас бол хөдөлмөрийн гэрээнд бол зайлшгүй тусах ёстой суурь хөдөлмөрийн харилцааны үндсэн асуудлуудыг бол одоо хуулиар зааж өгдөг. Тэгэхээр одоогийн хөдөлмөрийн хуулийн төсөл дээр бол бас ажилтан хүнд хөдөлмөрийн гэрээ байгуулах үед яг ямар асуудлыг хөдөлмөрийн гэрээнд тусах вэ гэдгийг нь бас одоо их тодорхой хуульчилж байгаа. Тэгэхээр энэ асуудал бол бас одоо өнөөгийн энэ хөдөлмөрийн зах зээл дээр шаарддаг гэж байгаа тэр зохистой хөдөлмөр эрхлэлтийн хангалттай бол бас тус төхөн болно гэж бид үзэж байна. Тухайлбал хөдөлмөрийн гэрээ хугацаатай байгуулах нөхцөлийг тохиолдлыг тодорхой заах нь зөв үү? Тэгэхээр ер нь бол хөдөлмөрийн гэрээний хугацаа бол хугацаатай болон хугацаагүй гэж байна. Тэгэхээр үйлдвэрчний хэвлэлийн баримталж байгаа байр суурь маань бол бас энэ хуулийн одоо ажлын хэсгээр ажиллаж байгаа улсын их хурлын гишүүдийн байр суурьтай ерөнхийдөө адил байгаа. Аль болохоор ажилтан хүн ажлын байран дээрээ доктортой, бүтээмжтэй удаан хугацаанд мэргэжиж ажиллах тэр одоо хугацаагүй гэрээний асуудал бол илүү тодорхой хөөцлөгдөх. Ямар гэрээнүүд хугацаатай байх юм бэ, тийм ээ? Төр ажлын байр юм уу, тийм ээ? Дадлагч ажилтан юм уу, тийм үү? Тодорхой ийм нөхцлүүд дээр л одоо хугацаатай хөдөлмөрийн гэрээ байгуулж болохыг хуульчилж байгаа. Тэгэхээр бол одоо хуулийн одоо энэ шинэчлэн найруулга яг энэ хэвээрээ батлагдах юм бол бид хугацаатай болон хугацаагүй хөдөлмөрийн гэрээний зохицуулалт бол бас нэлээд ойлгомжтой сайн болно гэж үзэж байгаа. За сансармаа. За яг нэг үе бол бас ажил олгогч нь одоо арай илүү даваа талтай юм шиг, ажилтан нь арай жоохон сул тал байсан юм шиг эднэр бол харьцаа юмнууд бол мэдэгддэг, харагддаг. Илт одоо эхлэл зах зээлийн эхлэл үе дээр ч юм уу энэ бол хуучин хуулиар зохицуулагдаад чангалаад тахаас аргагүй юмнууд бол байсан. Одоо бол энэ дэлхийн ертөнцийн хавтгай болохын хэрээр хөдөлмөрийн зах зээлийн хөдөлмөрийн хэв шинжүүд өөрсдөө өөр болж байна. Дээрээс нь ямар ч хүн одоо өөрийн хувь хүний ихээр гадагшаа гараад ажиллаж чинь үү, гэрээтэй ийшээ тийшээ явж чинь үү, эсвэл энэ байгууллагад өнөөдөр ажиллаад маргааш нь өрсөлдөгчдөр нь орж ажиллаж чинь үү ч гэдэг юм уу, маш их нөгөө зөвхөн ажил олгогчоос хамааралгүй ажилтнаас хамаарах олон харилцаанууд үүсэж эхэлж байгаа юм л да. Тэгэхээр зэрэг энэ хууль маань эргүүлээд энэ гурван талт харилцааг зохицуулж ийн гэдэг байгаа нь хуучин бол ер нь ажил олгогчийн эрх үүргийг нэлээх одоо яаж ажил олгогчийн эрхийг хязгаарлах вэ гэсэн тал руугаа их хандчихсан бол одоо энэ хууль маань яаж юм гэхээр хоёр талаасаа тэгш эрх үүрэгтэй энэ хуульд яаж оролцох вэ? Ажилтан ч гэсэн өөрөө бас л хит их эрхээ эдэлж одоо юу гэдэг хайж явах, өрсөлдөгчийн компанид орох ч гэдэг юм энэ эрхүүдийг бас хязгаарлаад өгж байгаа нь өөрөө бас энэ хуулийн давуу тал гэж хараад байгаа. За бус төлөөлөл сонсъё. Ер нь одоо энэ хөдөлмөрийн гэрээний хугацаагүй зохицуултыг зайлшгүй хийх шаардлага байна уу? Хөдөлмөрийн харилцаа үүсэх одоо нөхцөлийг яаж тогтоох ёстой? Тодорхой өнөөдөр үүсэж байгаа ямар бодит бэрхшээл байна? За нэр алуун тушаалаа төлөөлөл хэлээд байр суурь аялах боломжтой. Аль эсвэл бас асуулт тодруулж асуух боломж нээлттэй. Байна. За
Би нийслэлийн гэр бүл хөгжил залуучдын хөгжлийн газрын дарга мандуулагч юм байна. Нэг хоёр асуудал байдаг. Мэдээж бол хөдөлмөрийн харилцаанд хугацаатай хугацаагүй энэ олон улсын жишгийг яг энүүгээрээ явна. Тэгээ 99 оны хуулийн дээр чи имлээс одоо энүүгээр явна. Нэг асуудал байгаа юм. Хэрвээ хөдөлмөрийн харилцаанд орохдоо ажил олгогчийн зүгээс магадгүй одоо хөдөлмөрийн гэрээг байгуулахгүй байх нөхцөлийг ил болон далд байдлаар тулгаж байгаа тохиолдолд яах вэ гэсэн нэг ийм зүйл байгаа. Хэрвээ энэ тохиолдолд одоо ялангуяа яг одоо энэ сансармаа захирал тийм их биш. Хөдөлмөрийн мөржлөг өнөөдөр яг хөдөлмөрийн зах зээл дээр хаана илүү их байгаа юм бэ гэхээр нөгөө жижиг нөгөө 9 хүртэл одоо ажилтнтай магадгүй нэг цайны газарт ч үт юм уу тэр газрууд бол илүү их байдаг. Бүр одоо маш олон одоо энэ тохиолдол бол юу гэдэг вэ гэхээр нэг сарын хугацаатай авчаад нэг 2-3-7 хоног ажиллаулж агаад ямар нэгэн шалтгаан хэлээд ажлаас чөлөөлөд явцдаг. Дараагийн хүнийгээ дахиад авдаг. 2-3-7 хоног ажиллауллаа. Дахиад дараагийн хүнийгээ авдаг ч гэдэг юм. Ийм угаасаа магадгүй тэр одоо захиралд бол нэг ийм байнгын одоо нэг хүнд ийм цалин өгөх сонирхолгүйгээр ажиллаа хийх одоо нэг ийм зүйл бол байгаа. Тэгээ энийг одоо яаж хязгаарлах вэ гэдэг дээр бол илүү их тамир юм шиг. Зөвхөн миний бодлоор бол хэрвээ ажил олгогчийн зүгээс ажилтнаа хөдөлмөрийн одоо харилцааг одоо баталгаажуулах буюу хөдөлмөрийн гэрээ байгуулаагүй нөхцөлд энэ хоёрын дунд одоо ажил олгогч ажилтан хоёрын дунд ямар нэгэн зөрчил үүссэн тохиолдолд гомдлыг шүүхт гаргахад хэрвээ гэрээ байгуулаагүй бол давуу эрх нь магадгүй одоо ажилтнаа байх гэсэн энэ агуулга илүү их тодорхой тусч өгөх юм бол одоо ажил олгогчийн зүгээс тавих одоо өөртөө тавих хариуцлага нь илүү их өндөр болох юм болов уу гэж харж байгаа юм. За хоёрдугаар гэх юм бол нэг ийм байгаа. Цагийн ажлын байр гэдэг зүйл бол сүүлийн үед бол маш хүчтэй яригддаг болсон. Тэгээ энэ цагийн ажлын байрыг ер нь яг яаж зохицуулах юм бэ? Магадгүй энэ одоо юу гэх юм хөдөлмөрийн үндэсний доод хэмжээнээс бага цалин авж байгаа энэ тохиолдолд энийг одоо нийгмийн даатгалын шимтгэл төлж болох юм уу, болохгүй юм уу? Тэгээ энийг одоо яг ер нь одоо албан одоо ажил хийж байгаа гэж үзэх юм уу, үзэхгүй юм уу гэдэг энэ зүйлийг илүү их тодорхой болгохгүй бол цагийн ажлын байрыг одоо нэг талаас төр дэмжиж байгаа юм шиг хэрнээ яг энэ эрх зүйн зохицуултыг илүү тодорхой болгож өгөхгүй бол энэ нэг юм одоо дунд нь хаягдж байгаа нэг юм ойлголт байгаа шүү гэдгийг бас хэлмээр байна. Тэгэхээр саяын бас хөндөгцсөн асуудлаар ажлын хэсэг тодорхой асуудал хөндөж байна уу? Сая тэр одоо гэрээтэй гэрээгүй холбоотой асуудал яриад байна шүү дээ. Тэгэхээр яг өнөөдрийн хуулиараа бол уучлаарай хэн блээс тийм мандуулын ярьж байгаа асуудал бол яг гарцааг болчиход байгаа байхгүй юу? Гэрээ байдгүй тэгсэн мөртлөө ажиллаа хийсэн байдаг. Шүүхтэр очихлаар та гэрээгүй юм байна шүү дээ. Гэхдээ хөдөлмөрийн хууль та гэрээтэй байж үйлчлэх гээд байна шүү дээ гэдэг ийм асуудал гараад байгаа байхгүй юу? За хэдийгээр улсын дээд шүүхийн тайлбар байд. Дээд шүүх бол тайлбар хийхдээ гэрээ байгуулах ёстой. Гэхдээ гэрээ байгуулаагүй хөдөлмөрийн харилцаанд орсон бол хөдөлмөрийн харилцаа эхэлсэн өдрөөс нь одоо гэрээтэй байсан юм шиг тооцож тэр хүмүүсийн одоо эрх үүргийг тодорхойлно гэдэг дээд шүүхийн тайлбар байгаа байхгүй юу? Тэгээ тайлбар бол өөр. Одоо энэ хуулиараа бол тэр гэрээтэй гэрээгүй бол ерөөс хамаагүй болчихно. Гол нь ажиллаа хийж эхэлсэн үү? Нөгөө ажил олгогч нь таныг ажилд авсан уу? Үүрэг даалгавар өгсөн үү гэдэг л ерөөсөө гол зохицуулах асуудал болно. Өөрөөр хэлбэл одоо тэр нэг формалистик буюу нэг гарын үсэг зурсан цаасандаа биш бодит харилцаа үүснэ үү гэдгээс тоолоод явчихлаар ер нь бол одоо тэр хугацаагүй гэрээ байгуулагдлаа гэж тооцно. Гэрээ байгуулаагүйсэн ч гэсэн гэрээтэй ажиллаж гин хөдөлмөрийн хуулийн хамгаалтанд орчиж гин. Тэгээ сая мандуул ярьж байгаа шиг одоо сарын дараа ч юм уу нэг 2 сарын дараа халчлаа гэхэд ажлаа одоо хууль бусаар одоо хөдөлмөрийн гэрээг цуцалсан гэдэг асуудал шууд яригадаад энэ хөдөлмөрийн хуулийн хамгаалтанд бүгд ороо явчихж байгаа. Сайн тал нь. За тэр цагийн хөдөлмөрийн хувьд бол энэ маш их одоо юу гэдэг нэг талаас одоо дэмжих хэрэгтэй асуудал. Нөгөө талаас энийг бол төрөөс ч гэсэн тэр ажил олгогчийн зүгээс ч гэсэн тэр ажилтны зүгээс ч гэсэн тэр хаана хиндэн тааруул дэмжих үү, хаана хиндэн тааруул дэмжихгүй байх уу гэдэг асуудлыг бас ярмаар байгаа. Яг бол хамаагүй
цагийн хөдөлмөрийг задгаа тавих юм бол бас мөржлөгийн нэг хэлбэр болно. Гэтэл одоо оюутан залуучуудын хувьд байдаг ч юм уу тийм ээ. Эмсүүдэд сурж байгаа залуучууд одоо амралтаараа ч юм уу, оюутнууд ч байдаг юм уу, эсвэл дөнгөж ажлын байран дээр дөнгөж гарч байгаа залуучуудын хувьд бол энийг дэмжиж өгмөр байгаа. Тэгэхээр энэ хуулинд бол энэ зохицуултыг яаж одоо засгийн газраас өргөн барьсан хуулиндаа засгийн газар яаж зохицуулж орж иж байгааг бол ажил олгогч цагийн хөдөлмөр эрхлүүлэх нөхцөлөө гаргана. Тэр нөхцөлийг хүлээн зөвшөөрөөд ажлаа хийгээ явах юм бол цалин хөлсөө одоо яг энэ хуулийн дагуу одоо энэ хуулийн хамгаалтанд ороод аваад орноо. Гэхдээ мөнгөө одоо цалингаа цагаар нь төлөх юм уу, өдөртөө төлөх юм уу, 7 хоногтоо төлөх юм уу гэдэг асуудлуудыг бол жишээ нь тэр ажил олгогч ажилтан хоёрын хооронд нь үлдээж байгаа. Яг бол хуулиар бол бид нар юу гэдэг за цагийн ажил хийсэн бол оройдоо заавал цалингаа авах ёстой шүү гэж бас хамаагүй хуульчилж болохгүй байхгүй юу. Ажил олгогч янз янз байна шүү дээ. Зарим нь 7 хоногийн дараа мөнгөний төлөх болцоотой болно, зарим нь өдөртөө төлөх болцоотой болно. Ийм маягаар тийм харьцангуй уян хатан нэг талаас нөгөө талаас болцоог нээж өгсөн заалтууд оруулж байгаа. Тухайлбал ажил олгогчид одоо энэ цагаар хөдөлмөр эрхэлдэг зарчмыг бас өөрчлөх тодорхой зохицуултыг шаардлага байна гэж үзэж байна. За ер нь энэ хуулинд бол яг тэр зохицуултууд бол нэлээд орж байгаа. Цагийн хөдөлмөр бол тэртээ дэргүй жишг дэлхийн хөгжлийг дагаад бас л асар их орж ирэх ёстой. Бид нар ч гэсэн энэ асуудлыг бол дэмжиж ажил хийх ёстой. Бид яг өнөөдөр бол хөдөлмөрийн зах зээлээс одоо ажилчин олох гэж бол өрсөлдөөн дунд амьдарч штэ үүндээ аж ахуйн нэгжүүд одоо энэ ажил олгогч нар чи одоогийн нөхцөлд бол тэгэхээр энэ өрсөлдөөн дунд чи яах юм бэ гэвэл бүх боломжуудаа л бид нэр хайх ёстой гэсэн үг. Тэгэхээр цагаар байна уу нөгөө давхар ажил хийх гэх юм уу одоо хөдөлмөрийн нөгөө өөр хэв шинжүүд орж ирээд ийн гэдэг байгаа чинь энэ их олон харилцаануудаа эргүүлээд энэ хууль чинь зохицуулах гэдэг ингээд залтууд зүйл юмнууд ороод эхэлж байгаа байхгүй юу. Тэгэхээр зэрэг бидэнд бол энэ хууль маань эргүүлээл бас л нэг талаасаа хөдөлмөрийн гэрээ гэдэг бол ажилчныг хамгаалж байгаа мөн нөгөө талаас ажил олгогчоо бас хуулийн өмнө хамгаалдаг хоорондоо хийдэг энэ баримт бичиглэлтэй. Тэгэхээр зэрэг аль талдаа бол хөдөлмөрийн гэрээ бол шаардлагатай. Гэхдээ итгэлцэл бол бүх төвшөнд мөн шаардлагатай. Тэгэхээр альва харилцаа итгэлцэл эхэлж байгаа юм чинь бид нар бол ямарваа нэгэн байдлаар хөдөлмөрийн харилцаанд оролцож байгаа хүмүүсээ нэг талаасаа бид нар итгэлцлээ бол одоо юу гэдэг итгэл алдахгүйгээр дахин тэр өрсөлдөөнд давуу тал болж авах гэж хичээнэ. Нөгөө талаасаа бол бас яг хөдөлмөрчин хүнээ хамгаалаад ямар янз бүрийн байдлаар энэ хуулиндаа энэ гэрээ хийгдэх нөхцлүүд юмнуудыг бол зөв тодорхойлж өгөх нь шаардлагатай л да. За баярлалаа. Парламентын хэлэлцүүлэг нэвтрүүлэг үргэлжилж байна. За үзэгч та бүхэнд одоо зарим тоо мэдээллийг бичлэгээр хүргэе. За үндэсний статистикийн хороо болон хөдөлмөр нийгмийн хамгааллын яамнаас хөдөлмөрийн зах зээл хөдөлмөрөөр эрхлэлтэй холбогдох зарим тоон судалгааг гаргасан. За энэ мэдээллийг хүргэе. Дараа нь студид нэвтрүүлэг үргэлжлэх болно. Парламентын хэлэлцүүлэг нэвтрүүлэг студид үргэлжилж байна. Одоо оролцогчдын байр суурийг үргэлжлүүлэн сонсъё. Тэгэхээр энэ удаагийн хуулийн шинэчлэн найруулгын төслийн хүрээнд албан бус секторт ажиллагчдын эрх ашигыг хамгаалах чиглэлээр тодорхой өөрчлөлт зохицуулт хийх асуудал хөндөгдөж байна уу? Тухайлбал хуваарь хөдөлмөр эрхлэгчдийн хувьд бас эрх ашиг нь хохирдог олон талын нөхцөл шалтгаанууд байна. Тэр болгоныг хаахад чиглэсэн зохицуулт байна уу? Ерөөсөө энэ хуулийн одоо хамгийн дэвшилттэй гэж хэлж болох юм одоо тийм ээ.
заалтууд нь бол энэ засгийн газрын өргөн барьсан үйлдвэрчин ажил олгогчдын хоорондоо тохирж оруулж иж байгаа төслийн дэвшилттэй тал нь бол энэ байна. Энэ зөвхөн одоо хоорондоо гэрээ байгуулсан хоёр ч юм уу албан секторт ажиллаж байгаа хүмүүс биш шүү. Албан бус секторт ажиллаж байгаа хүмүүс ч гэсэн хууль үйлчлэн шүү гэдэг одоо энэ зохицуултыг чухал байгаа. Өнөөдөр жишээ нь статистикийн газрын мэдээгээр бол Монгол улсны 219 мянга хавцаа 220 мянган хүн албан бус секторт гэж байгаа байхгүй юу? Дээр нь 200 ямар чиглэлийн ажил хөдөлмөр эхэлж байгаа хүмүүс гэсэн үг. Одоо хуурай хөдөлмөр эхлэгч л байхгүй юу? Хуурай хөдөлмөр эхлэгчд. Бүх салбарт хуурай хөдөлмөр эхлэгчд. Жижиг үйлчилгээ одоо юу гэдэг одоо ах дүү нар арай гэр бүлээрээ үйл ажиллагаа явуулж байгаа хүмүүс тэр нөгөө аав ээж хоёр нэг жижиг аж ахуйн нэгж ажиллаж байхад хүүхдүүдээ тэнд ажиллуулах гэхэд эхнэр дөхөр хоёр хоорондоо хөдөлмөрийн гэрээ шин байгуулахгүй шүү дээ. Эсвэл одоо манай малчид байна тийм ээ бараг 300 мянган шахуу малчид байна. Бас л одоо албан бус секторт ажилладаг байгаа байхгүй юу? Том зургаар нь харах юм бол. Тэгэхээр ингээд тоолоод үзэхлээр сая нийт ажиллах хүчний маань бараг 40% нь албан бус секторт гэсэн тооцоо гараад байгаа байхгүй. Тэгэхээр энэ албан бус секторт энэ хууль үйлчлэе шүү гэж хэлж байгаа юм. Гэхдээ мэдээж үйлчлэхдээ хөдөлмөрийн гэрээний заалтууд нь үйлчлэхгүй ойлгомжтой. Тэр ялгуурлан гадуурхахгүй шүү. Ажлын байрны дарамт үзүүлж болохгүй. Одоо албадан хөдөлмөр эрхлүүлэхгүй, хүүхдийн хөдөлмөр эрхлүүлэхгүй ч гэдэг юм уу тийм ээ. Ажлын байрны бэлгийн дарамт байх эсгүй. Энэ бүх нөгөө нэг хуулийн суур зарчим үндсэн хэм хэмжээнүүд нь тэр хүмүүст бас үйлчилнэ. Өөрөөр хэлбэл тэр хүмүүсийн эрх ашиг ямар нэгэн байдлаар одоо хохирлоо гэхэд шүүх яг энэ хөдөлмөрийн хуулийнхаа заалтаар та гэрээтэй байна уу, гэрээгүй байна уу, та албан секторт ажиллаж байна, албан бус секторт ажиллаж байна хамаагүй та төрийн хамгаалтанд, төрийн хөдөлмөрийн хуулийн хамгаалтанд орсон байна гэдээ шүүх бол тэр хүмүүсийн эрх ашигыг хамгаалах тэр нөхцөлд бүрдэж байгаа. Зөвхөн шүүхийн гэрээ байгуулах уу? Хөдөлмөрийн гэрээ байгуулах нөхцөл байх уу? Хөдөлмөрийн гэрээ байгуулах юм бол тэр хүн чинь эсвэл ажил олгогч, эсвэл ажилтан болчих шүү дээ. Тийм ээ? Эсвэл ажил олгогч болчихно, эсвэл ажилтан болчихно. Тэгээд тэр чинь нөгөө өстой жинхэнэ албан сектор руу яваад орчиж байгаа байхгүй юу? Энэ хүмүүс чинь бол жишээ нь одоо юу гэдэг нь хувийн хөдөлмөр эрхлэгч одоо түүц ажиллаж байгаа хүн байна гэж бодъё. Тийм үү? Тэр хүн бол өөрөө хөдөлмөр эрхэлж байдаг. Тэр хүний доор ажиллаж байгаа ажилтан байхгүй байна гэж бодъё. Өөрөө ажил олгогч биш. Өөрөө хөдөлмөр эрхлэгч. Өөрөө өөр хүний ажилтан биш. Тэгтэл тэр хүн энэ хөдөлмөрийн хуулийн хамгаалтанд орж байгаа байхгүй юу? Одооны тухайлбал одоо туслах малчин гэдэг юм уу, гэрээ үйлчлэгч гэдэг бас талаар бас хүндлэнгийн өөр төлөөллийг хамтарч ажиллаж байгаа нөхцөлд яана гэсэн. Энэ хуулийн заалтаар бол өөрөөр хэлбэл одоо их хурлд хэлцэж байгаа хуулийн заалтаар бол тухайлбал таны сая ярьсан туслах малчин биш үү? Энэ бол хөдөлмөрийн гэрээнтэй байх ёстой хөдөлмөрийн харилцаанд орж байгаа хүн гэдэг нь тодорхойлж өгч байгаа. Гэхдээ туслах малчин гэдэг нь бол яг нөгөө үндсэн малчинтайгаа хамт нэг дор ч юм уу хажуу гэртээ хамт амьдраад явж байгаа хүмүүс шүү дээ. Тэрнээс бол одоо юу гэдэг малаа хүнд тавиад мал дуугаа ч юм уу хоноо ч юм хариулдаг хүмүүс шүү дээ. Тэр бол хөдөлмөрийн харилцаанд ороогүй. Тэр бол иргэний хуулийн ажил үүрэг гүйцэтгэх гэрээгээрээ бие даасан хөдөлмөр эрхэлж байгаа хүн. Яг хажуудаа ажилуулад туслах малчин хийлгээд байгаа нөхцөл эсвэл гэртээ үйлчлэгчээр ажилуулад байгаа. Энэ бол хөдөлмөрийн харилцаанд орж байгаа шүү. Заавал хөдөлмөрийн гэрээтэй байна шүү. Гэхдээ зохицуултууд нь жоохон тустай. Жишээ нь одоо туслах малчны хувьд бол цалин хөлсний асуудал нь арай жоохон өөр. Нийт бүх хүмүүст ажилтнууд цалин хөлс нь бол мөнгөн тэмдэгтэр мөнгөөр олгож явах хэрэгтэй байтал туслах малчнуудын хувьд бол одоо 30 хүртэл хувийн бараагаар малаар ч юм уу тийм ээ олгож болно гэх заалт байх. Эсвэл одоо илүү цагийн зохицуултанд үйлчлэхгүй. Яг гэвэл малчин хүн өөрөө одоо 24 цаг ажиллаж байхад туслах малчин бол 8 цаг ажиллачаад за би одоо илүү цаг авъя гэж суугаад иж болохгүй. Гэх мэт ийм нөгөө салбарын ажил ажлын онцлогуудыг харгалзсан зохицуултууд байгаа. Ерөнхий зарчим нь бол аль секторт ажиллаж байна, албанч байна, албан босч байна, улсадч байна, хувьдч байна уу, өөрөө ажил олгогч байна уу, ажилтнч байна уу, эсвэл ажилтнч биш, ажил олгогч биш, дан ганцаараа хөдөлмөр эрхэлж байна уу? Энэ хөдөлмөрийн хуулийн суур зарчмууд үйлчлэе шүү гэж байгаа нь одоо их том засгийн газрын оруулж ирж байгаа хуулийн төслийн маш том ололт. За, яамны тайлбарласан. Тэгээ сая гишүүн ерөнхийдөө бацаад ингэж хэлчлээ. Тэн дээр бол одоо жишээлбэл гэрээ үйлчлэгч бол энэ бол одоо албан одоо хөдөлмөр эрхлэлт рүү ороод явчихна. Хувь хүмүүсийн хооронд хөдөлмөрийн гэрээгээд тусдаа энэ загварыг одоо засгийн газрын хөдөлмөр хариуцсан засгийн газрын одоо сайд нь батлаад тэр нь бол одоо арай жоохон онцлогтой. Тэр гэрээн дээрээ үндэслээд ажил олгодог. За туслах малчин гэвэл одоо яах чаргагүй нь бол бас нэг талаасаа нөгөө малчныгаа авч ажиллуулж байгаа учраас албан гэдэг рүүгээ ингээд ороод явчихж байгаа. Тэр нь яг салбарын онцлогуудаас шалтгаалаад гэрээний одоо гэрээнд тусгагдж байгаа зарим нэг үзүүлэлт хөдөлмөрийн гэрээнээс арай жоохон өөр
байгаа хэдий ч энэ нь бол яг албан ёсны албан одоо хөдөлмөр эрхлэлт рүүгээ ингээд явчих юм байгаа. За үйлдвэрчний хөвлийн байгууллага. Тэгээ ер нь саяын хоёр одоо гишүүн дэцэд хоёрын хэлсэнтэй санал нэг байна. Ер нь хөдөлмөрийн харилцааны хүрээнд энэ хөдөлмөрийн хуулиар зохицуулах харилцааны хүрээнд үл энэ албан бус салбарт ажиллагчид хуваарай хөдөлмөр эрхлэгчдийг оруулж ирсэн явдал бол төр иргэддээ одоо хөдөлмөрийн суурь одоо хамгаалтын баталгааг бий болгох гэсэн бас анхны ийм одоо бас дэвшилттэй тал гэж бид үзэж байгаа. Мэдээж хэрэг нийт одоо Монголын ажиллагчдын бараг 40 орчим хувь нь албан бус гэж хэлэхээр салбарт байна гэдэг нь маш том тоо. Тийм учраас бол хөдөлмөрийн хуулийг одоо энэ шинэчлэн найруулгын хүрээнд үл бид бас энэ цагаар ажиллагчид, албан бус салбарт ажиллагчид, за гэрээр ажиллагчид, за бас одоо захим гэдэг юм уу тийм аутсорсинг хэлбэрийн ажил гэдэг янз бүрийн ажил мэргэжлийн энэ шинэ хэв шинжүүдийг авч үзээд аль болохоор эдгээрийг одоо албан салбарт, албан бус салбарт зохицуулах төр суурь баталгааг бол одоо хийж талаас авал бид бас хуулийн төсөл дээр нэлээд анхаарал хандуулсан. За тэг ямар нэгэн байдлаар суурь зохицуулалт хамгаалтын асуудал бол хуулийн одоо шинэчлэн найруулгын төсөлд дуссан гэж үзэж байна. Ер нь одоо ажиллагчдын амралтын цагтай холбоотой ямар нэг өөрчлөлт гарах уу? Ерөнхийдөө бол 7 хоногт ажиллах одоо ердийн цаг нь бол 40 цаг. За 7 хоногт ажиллах хамгийн одоо дээдлийн цаг нь бол 56 цаг гэсэн ийм хязгаарыг зааж өгч байгаа. Ер нь бол хөдөлмөрийн хуулийн энэ зохицуултыг бол яг засгийн газрын зүгээс ер нь суурь одоо хөдөлмөрийн үйлсний суурь зохицуулт хэм хэмжээг нь бол хуульчлаад заагаад өгье. За энээс цаашх одоо хэм хэмжээ юуг бол ажилтан ажил олгогчд маань хоорондоо одоо харилцан ярьж тохиролцож гэрээний одоо шугамн дээрээс бол энийгээ бас зохицуулт хийгээд ингээд зохицуулт явах болохоор ийм зохицуултыг бол хийсэн байгаа. Баяр амралтын өдөрт өөрчлөлт гарах уу? Нэмэгдэх хасагдах ямар нэг тохиолдол байна уу? Ер нь засгийн газраас энэ хуулийн төслийг өргөн барихдаа энэ ажлын цаг, нэмэлт, цалин, хөлс, амралтын өдрүүд эдгээр нь бол яг өнөөдрийн одоо үйлчилж байгаа хуулийнхын төвшөнд өргөн барьсан. Өөрөөр хэлбэл дордуулахгүй. Одоо Монгол улсад энэ үйлчилж байгаа хуулиараа бол бид энэ олон улсын гэрээ конвенц, хөрс зэрэгэлдээ орнуудтайгаа харьцуулах юм бол ер нь ойролцоо төвшөнд байгаа. Нэг илүү биш, нэг дутуу биш. За энэ дээр ажлын хэсэг дээр бид ярьж байгаад нэг зарчмын өөрчлөлт оруулъя гэдэг саналтай байгаа. Гэхдээ энэ бол улсын их хурлаар биш хилцэгдээгүй, батлагдаагүй зүгээр ажлын хэсэг дээр ярьж байгаа санал. Энэ юу гэхээр энэ жилийн ээлжийн амралт өнөөдөр хуулиараа ажлын 15 өдөр. Тэгээд ажилласан жилээс шалтгаалаад 3, 5, 7, 9, 11, 14 гээд хамгийн цаатлан тийм ээ. 14 хүртэл нэмэлт өдөр амарч байгаа. Ажлын өдөр шүү дээ, нэмэлт өдөр. За тэгээд дээр нь энэ баяр тэмдэглэлт өдрүүдийнхаа хуулиар бид нар 8 баярын нийт 14 өдрийн амралттай байгаа. Ингээд тоолоод үзэхлээр ажлын 14, за ажлын 15 өдөр, дээр нэмэлт одоо амралтынхаа 14 өдөр гэхэлэр 29 өдөр. Тэрэн дээр 29 өдөр гэдэг чинь хагас бус өдөр оруулаагүй шүү дээ. Хагас бус өдрийг оруулах юм бол энэ чинь 37-8 өдөр болж байгаа. Дээр нь 14 өдөр гэхэлэр ингээд 2 сарын амралт болчиход байгаа байхгүй юу? 2 сарын амралт. Тэгэхээр энэ дээр ажлын хэсэг дээр бид ярьж байгаад энэ олон улсын жишгт нь нийцүүлье. Олон улсын жишг нь бол тэр ажилласан жилээс нь үр шалтгаалаад наснаас нь юм уу, хүүсээс нь юм уу, салбараас нь үр шалтгаалаад улсын хэмжээнд ээлжийн амралтын 1 өдөр тогтоож өгнө. Тэгээд ажил олгогч ажилтан хоёр хоорондоо тохирох юм бол тэрийг нэмж болдог. Тэгээ энийг бид нар бол өнөөдөр ямар саналтай байгаа вэ гэхээр ажлын 20 өдрийн суурь амралттай болёо. Тэгээд нэмэлт өдрүүдэд болёо. За энэ яагаад ингэх хэрэгтэй болчиход байгаа юм бэ гэхээр энэ бол 99 онд хууль баталж яхад одоо утгатай зүйлсэн зүйл байгаа байхгүй юу? Яагаад гэвэл 99 онд хууль баталж яхад бүх ажил олгогчд чинь одоо нэг л ажил олгогчтой байлаа шүү дээ. Бүх хүмүүс төрд ажиллаж байсан. Төрд ажиллаж байсан учраас төрд ажилласан жилээрээ илүү нэмэлтүүд авч болж байгаа байхгүй юу? Өнөөдөр төр бол нэг л ажил олгогч. 198 мянган хүнийг ажиллуулж байгаа нэг л ажил олгогч. Гэтэл ажилтан хүн нэг өөр байгууллагт одоо 5 жил ажиллачаад тэрний дараа өөр нэг байгууллагт 10 жил ажиллачаад 3 дахь ажил олгогч дээр очихлаарэ тэнд ажилласан жилүүдэд өдрүүдэд нэмэлт гэдэг нэг асуудал байна. Тэгэхээр тэр нь бол одоо нэг ажил олгогчдынхаа хувьд бол бас та одоо өөр газар ажиллаж ирээд тийм ээ. Тэгээд нэмэлт одоо 7, 8, 9, 14 хоногийн амралтыг над дээр авах гэдэг юм а тэрний чинь цалин мөнгийг би төлөх гээд байна шүү дээ гэдэг нэг асуудал.
За хоёрдугаарт энэ залуучуудад бас залуучууд чинь одоо хамгийн их амралт хэрэгтэй хүмүүс чинь бас залуучууд байна шүү дээ. Дөнгөж ажил амьдралаа эхлүүлж гэн бизнесээ эхлүүлж гэн ч гэдэг юм уу хүүхд шухтанд бага байна. Тэгэхээр залуучуудын хувьд бол энэ амралтын өдрүүдийг нэмж өгж байгаа. 15-ыг бол шинэ 20 болгож өгж байгаа. За энэний бас нэг ач холбогдол нь бол энэ ажил олгогчид бол бидэнд одоо юу гэж санал хэлээд байгаа вэ гэхээр үгүй ингээд бас туршлагатай хүмүүс ирэх юм аа. Нэлээд туршлагатай хүмүүс одоо 50 55 таач гэдэг юм уу одоо 60 төгсөн ч гэдэг юм уу. Тэг ажилд авах гэхээр нөгөө ээлжийн амралтын өдрүүдийнх нь хоног нь ерөөсөө бүр зөндөө явчих юм аа. Тэг баг одоо энэ хүнд чинь би ингээ 2 сар бүтэн цалингийн төлөөд амруулах гэдэг. Тэгэхээр энэ бол нэг ахмад туршлагатай хүмүүсийг бас ажилд авахд сатаа болоод байгаа байхгүй юу? Хөдөлмөрийн байр бий болгоход. Тэгэхээр энэний талаас нь бодсон ч гэсэн ер нь жигд улсын хэмжээнд 20 өдөртэй. А мэдээж одоо хуулиараа одоо манай цагдаа, эмнэлэг, багш нар гээд нэмэлт амралтын өдрүүтээ 11 мэргэжил байгаа шүү дээ. Тэд нар бол амралтаараа амарна. А хэвийн бус нөхцөлд ажиллаж байгаа ч юм уу одоо хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн амралтын өдрүүд нэмэгдэнэ. Тэр нь бол хуулиараа байдгаараа байна. Ердийн нөхцөлд ажиллаж байгаа хүмүүсээ ингэж зохицуулт юм уу гэсэн бид нар санал бэлдсэн байгаа. Ажил олгогч тухайн ажилтнтай одоо үндсэн амралтын хоногоос илүү нэмэгдэл амралтын өдрийг тохирохдоо ямар нөхцөл шалгуурыг авч үзэн гэсэн. Тэр хоёр хүний хоорондын тохирол асуудал. Тэр хүн одоо нас өдрийг харж үзэж болно. Тухайн ажил олгогч нар хэдэн жил ажилласныг харгалзаж үзэж болно. Хийж байгаа ажлынх нь онцлогийг харгалзаж үзэж болно тийм ээ. Энийг хөдөлмөрийн гэрээгээр хийж болно, хамтын гэрээгээр хийж болно, салбарын хамтын хилцээрээр хийж болно. Жишээ нь одоо юу гэдэг уул уурхайн хамтын хилцээр хийгээд уул уурхайн салбарын хамтын хилцээр хийгээд за уул уурхайн салбарт ажиллаж байгаа хүмүүсийн нийт ажилчдынх нь амралтын өдрийг нэмье. Ажлын 3 өдрөөр нэмийгээд улсын хэмжээнд 23, уул уурхайн салбар чинь 23, 20, уул уурхайн салбар чинь 23 болгож болох байхгүй. Ингэж жоохон уян хатан зохицуулах саналтай байгаа. Тэгэхээр дахиад хэлээ энэ бол улсын их хурлаар ажлын хэсгийн санал, улсын их хурлаар өшөө хилцэгдэж батлагдаагүй юм саналуд явж байгаа шүү дээ. За үйлдвэрчний хэвэл ажил олгогчдын байгууллага одоо тухайн асуудлаар ямар байр суурьтай? Ажлын цагийн хувьд бол бид бас хуучин хуулийн зохицуултыг бол дордуулаагүй том ялж яваа. 7 хоногийн ажлын цаг хөлдөөч байна гэдэг. Ер нь бол хөгжиж байгаа орнууд бол энэ орчин үеийн бас энэ аж үйлдвэрийн хувьсгалтай холбогдоод ажлын цаг нэмэгдэх биш багасгах тал руу явж байгаа. Зарим орнд бол ажлын 7 хоногийн үргэлжлэх хугацаа 36 цаг хүртэл болж байна тийм ээ. Манайх 40 байх жишээтэй хуулиар бол ингэж явж байгаа. За зүгээр ажлын цагийн зохицуултын одоо хүрээнд бол бас одоо өнөөгийн мөрдөгж байгаа хууль тогтоомжоос дордуулсан зүйл бол мөн байхгүй гэж бид үзэж байгаа. Харин зүгээр манай улсад бас шинээр бий болсон энэ уул уурхай олборлох салбарт бол нэг уртын ээлжээр ажиллах гээд одоо бас хөдөлмөрийн хуулийн шин зохицуулт орж байгаа. Энэ бол ороос төр гэж одоо хуучин бас та нөхдөд нэлээд яриад твссэн баг. Тэгэхээр энэ одоо уул уурхай олборлох салбартын уртын ээлжээр ажиллах цагийн дээр бол харин үйлдвэрчний хөвлүүд бол энийг өшөө багасгах хэрэгтэй гэж үзэж байгаа. Хөдөлмөрийн хуулийн дээр бол 20 хоног одоо гэрээсээ явж ажиллаад 10 хоног амарч байх ер нь ийм одоо 2 тоо орж ирсэн байгаа. Тэгэхээр бид бол энийг бол ер нь одоо уурхайчин хүмүүс ажил гэр бүлийнхаа амьдралыг зөв гослох үүднээс үл энэ хөдөө одоо гэрээсээ алс ажиллах тэр уртын ээлжийн хоногийг бол ажиллахаар багасгах хэрэгтэй. Бидний бодож байгаагаар бол ер нь 14 хоногоос бол одоо илүү ах шаардлагагүй гэсэн ийм одоо бас байр суурин дээр байгаа. Тэгэхээр энийг их хурлын хэлэлцүүлгийн явцад бол бас гаралтай авч хэлэлцэх бах. Ер нь бол уул уурхай салбар бол одоо нэг бас нэг сонирхолтой л дээ. Тэгвэл маш түргэн хугацаанд тэр одоо тухайн газар дээр байгаа баялагийг ухаж аваад тэр одоо ажиллах хүчнийг одоо маш идэвхтэй ашиглаад гэх юм уу тийм үү? Бага одоо хугацаанд ашиглаад ингээд баялгаа аваад явах юм сонирхолтой. Тийм учраас Монголын одоо төрийн бодлого бол юу гэхээр уурхайч хүн гэр бүлийнхээ амьдралыг авч явах, нөгөө талаасаа ажиллаа хийх энэ боломжийг одоо зөв хослуулахын тулд энэ ажлын уртын ээлжийн цагийг бол одоо шинээр бас одоо авч үзэх зүйтэй гэсэн ийм байр суурь дээр үйлдвэрчний бас арай санал өөр байна. За сансармаа. За ажлын цагийн хувьд бол яг хуучин хуулиудаа бол төдийлөө өөрчлөөгүй. Гэхдээ бол ажилтан болон ажил олгогч хоорондоо тохироод бас 56 цаг хүртэл ажиллана гэдэг бол байж болох хувилбар гэж ажил олгогчийн зүгээс үзэж байгаа. Гэхдээ зарим одоо жишээлбэл нэг сул зогсолтын үеийн олгуурч гэдэг юм уу те илүү одоо өшөө нарийн олон талаас нь хоёр талаас хоёуланг нь авч үзэх ёстой асуудлууд дээр бас нэг дутагдaltaй ч гэдэг юм уу. Жишээлбэл энэ ажилтнаас үйл шалтгааллах сул зогсолтын хугацаанд өөр ажил шийдвэрлэх боломжгүй бол үндсэн цалингийн 60-аас доошгүй хувийн ажил олгогч олгон ч гэдэг юм уу. Тэгвэл ажилтнаас үйл шалтгааллах сул зогсолт гэж байхад ажил олгогчоос үйл шалтгааллах сул зогсолт гэж бас байна.
Тэр үед яах вэ гэдэг юм хоёр талын бодлогуудаа бас нэлээд жоохон харах хэрэгтэй юм шиг. Бид нар одоо жишээлбэл хүнсний салбар гээд тэр цэмо манагч махны салбар болохоор малын өвчлөгөл ингээл янз бүрийн одоо биднээс шалтгааллахгүй ажил олгогчдоос шалтгааллахгүй юм сул зогсолтууд бол байж байгаа жишээтэй. Тэгэхэд нөгөөдөлөө авах уу эсвэл байгалийн давуу тушгүй хүчин зүйлс янз бүрийн хүчин зүйлсийн нөлөөллөөр бид нар сул зогсож болно. Тэгэхээр тэр үед яах вэ гэсэн тэр зохицуултууд бол бас нэг жоохон хитнийг талыг барих юм уу эсвэл хоёр талын эрх ашигын айл алийг хангах талаасаа жоохон тиймэрхүү байнуудаа гэсэн юм байж байгаа. Бас зарим заалтууд дээр энэ ажлын цаг сул зогсолт гэдэг заалтууд дээр жишээлбэл донорын үүрэг гүйцэтгэх эрүүл мэндийн холбогдлолтой асуудаар эмнэлгийн магадлалтай тохиолдолд ажилтнанд дундад цалин хөлсөд тэнцэх олгор олгомж гэдэг юм уу. Тэгэхээр энэ яг донорын үүрэг гүйцэтгэхтэр бол болж байна. Тэгэхээр эрүүл мэндийн холбогдлолтой асуудал гэдэг өөрөө юу вэ? Эдгээр гэдэг тодруулагч гэдэг юм уу. Ийм байдлаар одоо бас нэлээд нарийн те аль талын нэгэнтэй л шинэ хууль, шинэ зохицуулт, цаг үетэйгээ зохицсон ийм бодлогын баримт бичих боловсруулж байгаа учраас иймэрхүү асуудлууд, иймэрхүү хий гэх юм уу дараа нь хуулийн цоорхоо болж болцсохгүй ийм зүйлүүд дээр бас анхаарал хандуулахаар л. За баярлалаа. За парламентын хэлэлцүүлэг нэвтрүүлэг үргэлжилж байна. За энэ удаагийн хэлэлцүүлгээр хөдөлмөрийн хууль эрх зүйн орчныг шинчлэх шаардлага, боломж, гарц шийдэлтэй холбогдох зарим асуудлыг хөндөж нийгмийн төлөөллүүдийн байр суурийг хүргэж байна. За одоо 2018 оны 4-р сард улсын хурлын чуулганы нэгдсэн хуралдаанаар хөдөлмөрийн хуулийн төслийг хэлэлцэх үеэр хийсэн сурвалжлагыг үзэгч та бүхэнд хүргэе. Парламентын хэлэлцүүлэг нэвтрүүлэг үргэлжилж байна. За засгийн газрын боловсруулсан хөдөлмөрийн хуулийн төслөөс үзвэл ажилтны цалин хөлсийг ур чадвар мэрэгжлийн зэрэгтэй нь уялдуулж олгодог байх саналыг улсын хурлд гаргаад байна. За улсын хурлын зарим гишүүний хувьд хөдөлмөрийн үнэлэмж цалин хөлсний тогтолцоог боловсронгуй болох шаардлагатай гэсэн байр сууриас хандж байна. За улсын хэмжээнд цалин хөлсний доод хэмжээ гэдэг нь тогтоодсон. За нэг юм тогтоочоо тэрийг мартчихдаг. Олон жил болдог. Тэгээ нөгөө зах зээлийнх нь одоо эдийн засгийн өсөлт, бууралт, инфляцгаар янз янзын нөхцөл байдалтай уялдуулж ерөөсөө энэ цалин хөлсний доод хэмжээ хөдөлдөг. Ийм байдлаар олон жил явж байна. Хөдөлмөрийн хуулийн шинэчлэн найруулах орж ирж байгаа бас нэг өөрчлөлт нь бол ер нь цалин хөлстэй холбоотой асуудлыг нэлээд шинээр одоо зохицуулахын заалтууд бол оруулж байгаа. Хоёр дахь орж ирж байгаа нэг зохицуулт нь бол ижил үнэлэмжтэй ажил гүйцэтгэж байгаа ажилтнанд адил хэмжээний одоо цалин хөлс одоо олгодог байх гэсэн ийм зохицуултыг бол шинээр бол оруулж ирж байгаа. За бас хөдөлмөрийн гэрээг хугацаатай байгуулах тохиолдлуудыг тодорхой болгоё. Байнгын ажлын байранд хөдөлмөрийн гэрээг хугацаагүй байгуулдаг бай гэсэн саналыг засгийн газар улсын хурлд гаргаад байна. За улсын хурлын гишүүдийн хувьд ч хөдөлмөрийн харилцааг боловсронгуй болгохтой холбогдох зарим асуудлаар байр сууриа илэрхийлээд байна. Өнөөдөр хөдөлмөрийн харилцаан дээр гарч байгаа хамгийн том асуудлууд бол энэ хөдөлмөрийн тухай маргаанууд байгаа. Маргааныг одоо маргаан зохицуулагч арбитраар явах юм байна. Одоо байгууллагын одоо дотоод одоо журам хэлэлцүүлгээр явах юм байна. Ингээд энэ үр дүн өгөхгүй бол ажил хаялт одоо зарлана гэсэн. Тэгээ энэ ажил хаялтыг одоо өөгшүүлсэн их олон заалтынд орсон байх энэ хуулийн дотор. Өнөөдөр яг ингээ хөдөлмөрийн тухай яриад унахлаар ерөөсө хөдөлмөр бол хүний хүмүүжүүлнэ гэж бид бүгдээрээ мэддэг. А гэтэл хөдөлмөрийн сахилга бат хариуцлага ёс зүй ерөөсө байхгүй байна. Эргээд энэ зүйлүүд маань одоо юун дээр турж байгааг бол дуртай үедээ ажлаа хаяад явдаг, тасалдаг. За мөн өөрийнхөө одоо дээр ажиллаж байгаа ахлах, мэрэгжилтэн ахлах одоо хэн байдгийг тэр мэрэгжлийнхаа хүмүүсүүдийг одоо элдвэр дайрч доромжилдог. Нэг талдаа ажил олгогч эрх ашиг, нөгөө талдаа ажилтны эрх ашиг хоёрыг яаж одоо яг жингийн нэг тийшээ хилтээлэхгүй тэнцвэрлэж одоо зөв шийдэх вэ гэдэг асуудал бол анхаарлын төвд байдаг асуудал. Тийм учраас бол энэ маргаан дагуулад байгаа маа. Хэрв аж ахуйн нэгж байгууллага түүний салбар ажилтан мэрэгжлийн төвшин ур чадварын хувьд гүйцэтгэж байгаа ажил үүрэгтэй тэнцэхгүй тогтоогдсон бол 6 сараас дээш л ажилласан байх юм бол тэтгэм жөхөр болчихж байгаа байхгүй. Тэтгэм жөхөр болчихж байгаа. Гэхдээ тэгэх юм бол 6 сар болохгүй л хүнээ сургахын тулд биш халаад тахаас аргагүй нөхцөлийг энэгээр бий болгож байна. Энэ олон шаардлагыг хэн дааж ямар хүн энэ олон шаардлагыг биелүүлж ажиллах вэ? Та юу, би юу? Бизнес эрхлэгч гэдгийг одоо зүгээр мүлжигч гэж харсан юм уу та? Би бол тэгж л харлаа л та.
За мөн хүүхдийн хөдөлмөрийг хязгаарлах ёстой гэдэг тухай асуудалж яригдж байгаа юм. За тухайлбал хүүхэд 15 наснд хүрсэн нөхцөлд хөдөлмөр эрхлэх боломжтой бай. За харин 13 наснд нь одоо мэргэжлийн чиг баримжаа олгох, хөнгөн ажил хийх боломжийг олох хууль эрх зүйн орчныг бүрдүүлэе гэдэг тухайд яригдж байна. За улсын их хурл хөдөлмөрийн хуулийн төслийн хэлэлцүүлгийг үргэлжлүүлнэ. Парламентын хэлэлцүүлэг нэвтрүүлэг студид хүргэлжилж байна. Одоо оролцогчдын байр суурийг сонсъё. Тэгэхээр сая хэлэлцүүлгийн явцад бас хөндөгдөж байна. Ажил хаялттай холбоотой асуудлаар бас тодорхой зохицуулт хийх үү? Цаашид ажилчдын хувьд ер нь ажил хаялт хийх нь нээлттэй чөлөөтэй байх юм уу? Аль эсвэл тодорхой хязгаарлалт бас төрийн оролцоо бодлого байх ёстой юм уу? Энэ хуулийн онцлог нь бол одоо би бол тэгж л ойлгоод байгаа шүү дээ. Үйлдвэрчний хэвлэл 100% сэтгэл хангалуун энэ хуулийн үр дүнд гарахгүй. Ажил олгогчид ч гэсэн 100% сэтгэл хангалуун гарч чадахгүй. Засгийн газар ч гэсэн 100% сэтгэл хангалуун гарч чадахгүй. Яг бол хэн нэг л 100% сэтгэл хангалуун гарчих юм бол нөгөө талдаа тэр сая Лүмдэ Жанцан гишүүний яриад байна шүү дээ. Тэр тэнцвэр алдагдах гэдэг байхгүй. Тэгэхээр энд бол тэр олон сонирхлуудыг тэнцвүүлэх асуудал. Тэрийг нь бол улсын их хурл хийх ёстой. За тийм учраас бол энэ хуулийг дагсан одоо шүүмжлэл, маргаан маш их гарна. Гэхдээ ямар нэгэн байдлаар улсын их хурл энэ тэнцвэрийг олж энэ хуулийг батлна. Нэг талаас. Нөгөө талаас одоо ганцхан жишээ дээр ажил хаялт асуудал ярьж байна. Ажилтан хүнд үйлдвэрчний хэвлэлд эцсийн дүндээ энэ ажил хаялт гэдэг бол одоо өөрт нь байгаа цөөхөн зэвсгийн нэг. Тэгэхээр тэрийг бол одоо юу гэдэг ерөөсөө энэ хуулиар ажил хаялж болохгүй ч гэдэг юм уу тийм ээ. Эсвэл бүр яагаад ч ажил хаягт маш хүнд нөхцөл өдр үүсгэж болохгүй. Ягаад гэвэл ажилтан хүнд одоо тэр өөрийнхөө хуулиар хамгаалагдсан ч байдаг юм уу эсвэл гэрээгээр хамгаалагдсан ч юм уу гэрээгээр тодорхойлсон эрхээ хамгаалахад энэ зэвсэг нь гарцаагүй байх ёстой. Гэхдээ энийг байлгаж байгаа юм гинэгээд одоо савл хэвэл ажил хаяад ах тийм нөхцөлийг бас хуулиар бүрдүүлж болохгүй. Тэгэхээр энэ хуулиар одоо бидний ажлын хэсэг дээр яриад оруулж ирж байгаа одоо засгийн газрын өргөн барьснаас жоохон өөрчилж байгаа зохицуултууд нь бол энэ сонирхлын маргаан гэж яриад байгаа. Энэ хамтын хэлцээр хамтын гэрээ одоо нэг байгууллага дээр үйлдвэрчний хэвлэл нь ажилчдаа төлөөлөөд ажил олгогч нь одоо хоорондоо хамтын гэрээ хийж штэ. Энэ хамтын гэрээг хийж чадахгүй одоо тохирж чадахгүй. Тухайлбал одоо юу гэдэг нь цалин хуусын дээр урамшуул дээрээч гэдэг юм уу, тарифын дээрээч гэдэг юм уу, эсвэл хөдөлмөрийн норм норматив дээрээч юм тохирж чадахгүй ийм тохиолдол гарах юм бол өмнөх хуулиар бол одоо ямар зохицуулт байсан, засгийн газрын өргөн барьснаар ямар зохицуулт байсан бэхлээр эвлэрүүлнэ. За эвлэрүүлэлт болохгүй бол одоо зуучлагч ажиллана. За зуучлагч байхгүй бол арбитр ажиллана. Арбитр шийдэл төрж чадахгүй бол ажил хаялт гэж. Тэгэхээр энэ бол асуудлыг шийдэхгүй байгаа байхгүй. Ажил хаялаа тэгээ яах вэ? Хоёр тишээ хараа суучих юм уу, хаалгаа хаачих юм уу тэгэхээр хаа нэгэн газар энэ маргаан заавал эцэлэн шийдэгдэх хэрэгтэй болчиход байгаа байхгүй. Тэгэхээр ажлын хэсэг дээр бол бид нэр яриад энэ дээр олон улсын хөдөлмөрийн байгууллагын энэ хөдөлмөрийн маргаан зохицуулах асуудлаар мэргэжсэн зөвлөхүүд ч гэсэн ирсэн. Жишээ нь энийг бол бид нар яаж өөрчилж байгаа вэ гэхээр үйлдвэрчний хэвлэл энэ сонирхлын маргаан эхлээд ажил хаях эрх нь байна. Шууд үүснэ. Тэгэхдээ зуучлах үйл ажиллагаа эхлэх юм бол ажил хаялт зогсно. Арбитрийн үйл ажиллагаа эхлэх юм бол ажил хаялт зогсно. Арбитрийн шийдвэр эцсийн байна. Өөрөлд хаа нэгэн газар энэ маргаан эцэслэн шийдэгдэх ёстой гэдэг залыг баримтж байгаа. Энэ ч гэсэн олон улсын жишг нь. Гэх мэтэр. За үйлдвэрчний хэвлэлийн байгууллага. Ер нь бол ажилтны одоо байгууллага буюу үйлдвэрчний хэвлэл бол 3 үндсэн эрх байдаг. Нэг нь бол одоо үйлдвэрчний хэвлэлд ажилтнад нэгдэж байгуулагдах асуудал, үйлдвэрчний хэвлэлээ байгуулах, өөрөөр хэлбэл эвлэлд нэгдэх эрх гэсэн үг. Хоёр дахь нь бол эвлэлд нэгдсэн бол ажил олгогчтойгоо хамтын гэрээ хэлцээр байгуулна. Гурав дахь нь бол хамтын гэрээ хэлцээрийг байгуулах болон биелүүлэх явцад ямар нэгэн маргаан зөрчил гарах юм бэл эцсийн арга хэмжээ болоо шийдэж чадахгүй бол ажил хаялтанд хүрнэ гэсэн. Энэ гурван одоо үндсэн эрх бол үйлдвэрчний хэвлэлийн эрхийн олон улсын одоо үндсэн эрх гэж явдаг. Тэгээ сая мөнх оргил гишүү хэллээ. Ер нь бол ажил хаях эрхийг бол хязгаарладаг тийм улс орн бол байхгүй. За зарим нэгэн пост дэглэмтэй орнууд бол энэ байсан. Тэгэхээр бид нар бол яг хөөр мэдээж ингэ ажил хаялт гэдэг бол байнга хэрэгэлдэг зэвсэг биш. Үнэхээр одоо зөвшөөрөл гацсан тийм үү? Хөдөлмөрийн зуучлал одоо үрдэн түрээгүй юм, арбитрийн шийдвэр одоо буруу байд юм уу? Ийм нөхцөлд л ажил хаялт руу явнах өсөөр зарим нэгэн улсууд яриад байдаг шиг хадны мангаа шиг ажил хаялт гэж нэг айхтрын байдаг юм гэлээ гэж бодоод байх хэрэг байхгүй.
үйлдвэрчний хэвлэл аль болохоор маргаантай асуудлыг ажил хаялтанд хүрэхгүйгээр шийдвэрлэх бүхэл боломжийг ашиглахыг эхлээ зорддог. Дараа нь энэ бүтэхгүй бол нөгөө зэвсэг байж л байдаг. Тийм учраас бол одоо ажил хаях эрхийг бол Монгол улсын нэгдэж орсон олон улсын хөдөлмөрийн байгууллагын 87 дугаар конвенц, 98 дугаар конвенцийн үзэл санааны дагуу бол бид одоо нээлттэй хуулиар одоо зохицуулагдах тэр боломжийг бол хангаж үлдээх ёстой гэсэн байр суурьтай байсан. За сая мөнгө хөргөл. Бол ажлын хэсгийн одоо сая хүндсэн хувилбар зөв үү? Мөнгө хөргөл гишүүний яриад байгаа хамтын гэрээг байгуулах үед за мөн одоо хамтын гэрээ хэлцээр одоо биелэгдэхгүй байгаа бол тэр одоо зөвшөлтсөн механизмууд ажиллахгүй байгаа бол компани төвшөнд, салбарын төвшөнд, үндэсний төвшөнд ажил хаях эрх нь бол одоо нөгөөний төсөлд бол бас нээлттэй зохицуулагдаж явж байгаа. За талаасаа бас юм болчиход байгаа байхгүй. Ажил хаялтыг хэтэрхий хомчих юм бол ажил олгогч нөгөө тохиролцоон төрөх бас сонирхолгүй болчих байхгүй юу? Тийм ээ? Эдгээр хаажихгүй тэргүй ажил хайж чадахгүй юм чинь. Тэгээд нөгөө хамтын гэрээ хэлцээрээ хийх сонирхол бас үүсэхгүй. Тэгэхээр сая адайгаа хэлээд байгаа цаана ийм чухал зэвсэг байна гэдэг нь өөрөө ажил олгогч ажилтан хоёр хоорондоо эвлэлдэд нэгдэж зөвшөлтсөл төрөх бас нэг тийм нэг талаас хөшүүрэг. Нөгөө талаас энэ хуулийн хөшүүргүүд нь бас байж байгаа. Эвлэрүүлэн зуучлан тэгээд арбитр нь байж байна. Хөдөлмөрийн хяналтын албууд ажиллаж байна. За ажил олгогч байгууллагын төлөөл ажил хаялт гэж сэдв яриад тэгээд энэ их олон шаттай амьдлахтай арбитр гэдэг ярихаар зэрэг нэг жоохон кино миноны дүрс шиг юм бодогдоод л ингээд энэ хуулийг уншиж байгаа ч гэсэн тэгж харагдаад байгаа. Одоо ер нь тэгэл орчин цагт бол тэр ажлыг хаях гал тэгэл хилцээл ингээд байхаасаа илүү хүн ер нь айгүй ажилтан бол айгүй дураар болцсон шүү дээ. Ерөөсөө орж ирлээ хэрвээ үнэхээр өөрт нь жижигхэн ч юм байсан таалагдахгүй бол зүгээр л уучлаарай гээл дараагийнхаа айл руу ингээл орж л байдаг. Ерөөсөө яг энэ төрлийн зүйл энэ заалтууд маань жоохон хоцрогдсон юм шиг санагдаад байгаа. Ажил олгогчийн зүгээс харахад. Яагаад тэгэхээр ийм нээлттэй хэвлэл мэдээлэл сошиал ертөнцийн бүх юм ингээд хүн бол өөрийнхөө дураар ямар л бол ямрыг ажлыг ямар үнэлгээтэй хаана ямар ажил байгааг бүгдийг мэдээд тэр доор нь ингээ мэдээллээр холбогдож олоод ингээд ажиллаж байгаа нөхцөлд тэнд нэг хүн ажил олгогчтой уулзраа олох гээд ингээл амар их олон шат амжилга болоод ингээл явж хамгийн сүүлд нь би ажил хаялаа гэж гараа явуучих асуудал юу н одоо айгу ховор ах гэж бодогдоод надад төсөөлөгдөд зүгээр энэ хуулийг уншиж байхад л төсөөлөгдөдсөн бүр инээ түрээд ягаад чи нэг 50-ад оны нэг Английн нөгөө уурхаачд ажил хайжсэн тэр дүр зураг л ингээд харагдаад байгаа хгүй түүнээс бусдаар бол би нэг ажил хаялт мэйл гэдэг том сэдв том кейс бол хараагүй тийм учраас яг хуулийн заалт жоохон хоцрогдсон юм уу гэж надад бол харагдсан. За яам салбарын засгийн газар ямар байр суурь нь сандж байна. Товч тайлбар сонсоод ингээд нэвтрүүлэг засгийн газраас нөгөө өргөн барьсан хуулийн төсөл дээр бол ерөөхдөө одоо гэрэн дээр хамтын гэрэн дээр одоо санал зөрөлдөөд тэрэн дээрээ санал нэгдэхгүй болвол эвлэрүүлэн тэгээд зуучлах тэгээд цаашлаад хөдөлмөрийн арбитр за тэгээд ер нь энэ дээр ойлголцохгүй бол одоо бас ажилд аяж болох юмаа гэсэн энийг бол ингээд нээлттэйгээр тусгаж өгсөн баг. Ямар нэг тохиолдолд төрийн оролцоо байх уу? Сая чинь сансармаа захирал нөгөө ажил хаялт гэдгийг хувь хүн ажиллаа орхиод явахдаа андуурж яриад байгаа байхгүй юу? Хувь хүн ажиллаа орхиод явах бол хөдөлмөрийн хуулиараа нээлттэй шүү дээ. 30 хоногийн дотор 30 хоногийнхоо мэдээллийг өгвөл ажиллаа хаяад одоо өөр ажил хайгаад явж болно. Тэр бол нээлттэй. Энэ ажил хаялт гэдэг нь бол хамт олноороо салбараараа тэр нөгөө хамтын хилцээр л ярьж байгаа байхгүй юу? Тэр одоо та ажил олгогч би ажилтан байлаа гэхэлэр та бүхэн одоо орчин цагт жишээлбэл ямарваа нэгэн байдлаар сүүлийн 10 жил ч гэдэг юм уу за тэрцмаа Монгол улсын төвшөнд ажил хайсан тохиолдол гэдэг гэх юм бол яг би бол өндөө сайн мэдэхгүйдээ ингэж магадгүй тэрийг бол төлөөн зөвшөөрнө. Тэгвэл тэгээ бодохоор зэрэг энэ хуулийн энэ заалтууд жоохон хоцрогдсон юм шиг санагдаад байгаа байхгүй. Кейс байхгүй хөл. Байлгүй яах вэ? Одоо энэ ажил хайт хүлээд ажил хайт зохион байгуулсан хажуучсан сууж байна. Цаашид ч гэсэн ажил хайт зохион байгуулахад бэлэн хүн сууж гэдэг бол маш тийм хамаагүй тоглодог тоглоом биш. Үйлдвэрчний хөвлөнд маш ухаалаг ханддаг. Би тэрлээ шүү. Тэр ажил олгогч одоо үнэхээр гэрээ хэлцээрээр авсан үүргээ биелүүлээ тийм үү? Ингээд одоо байх юм бэл бид одоо ажил хаях тухай асуудал огт ярихгүй. Тэгэхээр үл энэ таны яриад байдаг нийгмийн түншлэлийн тухай асуудал чинь зөвхөн бас итгэлцэл дээр бий болдог байхгүй юу? Нийгмийн түншил чинь ажил олгогчийн хариуцлага, ажилтнуудын хариуцлага тэгээ хамтын гэрээний үр дүнгээс л хамаарна. За баярлалаа.
Эрхэм үзэгчдээ Монголын үндэсний олон нийтийн телевизийн Монголын мэдээ суваг парламентын хэлэлцүүлэг нэвтрүүлгээ хүргэлээ. За энэ удаагийн нэвтрүүлгээр хөдөлмөрийн хууль эрх зүйн орчныг шинчлэх шаардлага боломж гарц шийдэлтэй холбогдох асуудлаар зарим төлөөллийн байр суурийг хүргэлээ. Үзэгч та бүхэнд баярлалаа.